Байна уу? Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Мантуухай мөн үү? Сайн байна, мөн байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад танд нэрийг нууцласан нэгэн хүнээс мэндчилгээ илгээсэн байгаа. Нэрийг нууцласан. Тийм, нэрийг нууцласан нэгэн хүнээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, мэндчилгээний төгсгөлд энэ хүн маань ямар учиртай хүн гэдгээ хэлэх юм байгаа. Байна уу? Дуу дуулах юм уу? Аа, үгүй, танд зориулаад мэндчилгээ илгээсэн байгаа. Аа, илгээсэн үгийг танд дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны өмнө Мантуухайдаа энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэхүү мэндчилгээгээр дамжуулаад чамд аз жаргал хамгийн сайхан бүгдийг хүссэн юм аа. Үргэлж сайхан нэмсэглээрээ ирээдүгөө гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг нэрч, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Аз жаргал хамгийн сайхан бүгдийг чамд хүсэн ерөөе. Аз жаргалын үүд хүн бүхэнд нээлттэй байдаг. Асар энхэн хорвоод мөрөө үлдээх чамтай амьдрал хэмээх орон зайд жигүүр дэвэн дүүлэн нисээрэй гээд дуучин Огиногийн дуулсан танилцъя хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа энэхүү дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Зүгээр л асууя, би чамд дурлаж болох болов уу? Зүрх сэтгэлийг чинь би эзэмдэж болох болов уу? Хүсэл мөрөөдөлтэй чинь би хамт аялан зүрх сэтгэлтэй чинь би танилцаж болох болов уу? Уучлаарай бүсгүй хамт алхаж болох болов уу? Очих газар чинь би хүргэж өгч болох болов уу? Эргэж харах хэрэггүй ард чинь бөөн залуус энд надад боломж олгохгүй штэ тэр залуу. Бүсгүй намайг ганцаардал таны нэрийг харин хэн гэж дуудах билээ? Уулзаагүй зүрх уучраагүй харц яагаад ингэж чамайг үгүйлнэ вэ? Ганцаардал гэх тэр харанхуйд би хичнээн жил амьдарах ёстой хэзээ ч ганцаараа би чиний дэргэд байж уйдгалахгүйгээр амьдарч болох болов уу? Танилцъя бүсгүй намайг ганцаардал гэж болно. Таныг харин хэн гэж дуудах вэ? Энэ гол нь олон залуусын харцыг булаасан бүсгүйг оройтсон ч би хайрлаж байж болно биз дээ. Би чамайг энэ ганцаараа дур мэдэн хайрлаж байж болох уу? Би ганцхан чамд зориу танилцъя бүсгүй намайг ганцаардал таны нэрийг харин хэн гэж дуудах билээ? Уулзаагүй зүрх уучраагүй харц яагаад ингэж чамайг үгүйлнэ вэ? Ганцаардал гэх тэр харанхуйд би хичнээн жил амьдарах ёстой хэзээ ч ганцаараа би чиний дэргэд байж уйдгалахгүйгээр амьдарч болох болов уу? Hey бүсгүй, чи миний харцанд үгүй үгүй чи дэргэд үгүй ганцаараа байхыг хүсэхгүй нөлөөс дууссан зүрх шүл шүгөө зарцсан хөлдсөн энэ сэтгэлийг чи хэсгээхгүй мэдсэнгүй. Ганцаараа энэ хоосон ертөнцөд амьдрах хүсэлгүй галзуурахад өгсөн энэ сэтгэлийг авраач бүсгүй мэ. Танилцъя бүсгүй намайг ганцаардал таны нэрийг харин хэн гэж дуудах билээ? Уулзаагүй зүрх уучраагүй харц яагаад ингэж чамайг үгүйлнэ вэ? Ганцаардал гэх тэр харанхуйд би хичнээн жил амьдарах ёстой хэзээ ч ганцаараа би чиний дэргэд байж уйдгалахгүйгээр амьдарч болох болов уу? Ганцаардал гэх тэр харанхуйд би хичнээн жил амьдрах ёстой хэлээ. За, тэгэхээр бид дөнгөж сая нэрээ нууцласан нэгэн залуугаас Мантуухай хэмээх бүсгүйд илгээсэн мэндчилгээг хүргэж дууслаа. За, эргээд холбогдъё байна уу? А? Байна уу? Байна. За, тэгэхээр бидний бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. За, энэ хүн маань хэн бэ гэвэл таныг крашилж явдаг залуу юм байна. За. Тийм, тэгээ энэхүү мэдлэг явуулсан залууд бас хандаад эргээд хэлэх үг танд байгаа болов уу? Оо, яахгүй би одоо байхгүй уучлаарай. Ааха. За, өөрийн хувьд ямар нэгэн байдлаар найз залуу ч юм уу нөхөр байгаа болов уу? Байгаа. Аа, байгаа ёо. За, ойлголоо. Тэгвэл таных амьдралд тэнэр хамгийн сайхан бүгдийг хүсэн, амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, баярлалаа, баяртай.